Эрхэм та бүхнийх амар амгалан айлтгий. Хүчээ нэгтгэхийн хөтөлбөр эхэлж байна. Улсын хурлын 2020 оны сонгуулийн сурталчилгааны гараа эрчтэй эхэлж, Монгол Ардын намын дараа хүрлсөх орон даяар иргэд сонгогчдод хүрч ажиллаж байна. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. Төрийн эрх барих дээд байгууллагын гишүүдийг сонгох ээлжит сонгуул хуулийн дагуу албан ёсоор эхэлсэн. Монгол Улсын Ерөнхий сайд Монгол Ардын намын дараа хүрлсөх улсын хурлын сонгуулийн 18-р тойрог буюу Хинтээ аймагт нэр дэвшиж байна. Тэрээр Хинтээ аймагт очиж сонгуулийн сурталчилгаагаа албан ёсоор эхлүүллээ. Бидний хамгийн чухал зүйл бол эх орон. Эх орноо сайхан хөгжүүлэх. Хүний нутаг руу залуучууд нь явдггүй. Эх орондоо амар амгалан сайхан ажиллаж амьдрах тэр орчныг л бид нар өөрийн хэдэн жилийн хугацаанд хийж гүйцэтгэж бодож байгаа. Улс орныг хөгжүүлэхэд 3 жил гэдэг бол богинохон хугацаа та бүхэн мэдж байгаа. Би олон ажлуудыг эхлүүлсэн нөхдийн хамт. Надад эхлүүлсэн ажлуудаа хийж гүйцэтгэх цаг хугацаа хэрэгтэй байна. Бас ард нь та бүхний маань өргөн дэмжлэг надад их хэрэгтэй байна. Би ард нь ихэд найдаж байгаа. Хинтээ аймгийн сонгогчид Монгол Ардын намыг багаар нь дэмжиж 3 жилийн хугацаанд ажиллахдаа өмнөх 30 жил хийж чадаагүй байсан олон ажлыг хийж гүйцэтгэсэн Ухнаагийн хурл сүхээр үргэлжлүүлэн улсынхаа засгийн газрыг удирдуулна гэдгээ илэрхийлж байна. Хинтээ нутгийн залуучууд аюулгүй байна. Багийн багаар нь дэмжиж засгийн газрыг үйл хэрэг үргэлжлүүлээ гэдэг дээр санал ихтэй байгаа. Энэ 3 гишүүнийг багаар нь дэмжих заавал шаардлагатай юм аа. Сайн ажилласан гэж үзлээ. Одоо үргэлжлүүлээд л ажлыг хийх хэрэгтэй байна шүү дээ. Тус тойрог түүний хамтар засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Оюу Эрдэнэ Батманы Бөөгийн Бат Эрдэнэар нэр дэвшиж байна. Хинтээ аймгаас 1990-1992 онд Монгол Улсын Ерөнхий сайд асан Бямсрын засгийн газрын тэргүүнээр ажиллаж байсан түүхтэй. Тэгвэл өнөөдөр Ухнаагийн хөрлсөх өнгөрч байгаа 3 жилийн хугацаанд засгийн газрыг удирдсан түүхийг үлдээж байна. Монгол Ардын нам эрхэрсэн өнгөрсөн хугацаанд нийгмийн хамгааллын тогтолцоог сайжруулах, иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх, амьдралын чанарыг дээшлүүлэх олон арга хэмжээ авсан. Тэр дундаа азаа бурлуудаа насны ишиг олгох тэтгэр барьцаасан зээлтэй ахмадуудынхан зээлийг нь тэглэлээ. Энэ тухай Төв аймгийн Зуумуд сумын иргэн өндөр настан дуламсрын сэтгэлдээ хуваалцсан юм. За, намайг Амдангийн Дуламсрын гэдгээ. Би Төв аймгийн Зуумуд сумын Баянхшуу 3 дугаараагийн иргэн. 2013 онд би анх эхэлж тэтгэврт гарсан. Тэтгэврт гарахтаа 326 мянган төгрөгийн тэтгэвэр тогтоологдсон. 320 мянган төгрөгийг чинь одоо хэрэглэхэд бас л амжилт одоо бас л чадан ядан хүрэлцэж байсан. За, 2017 онд тэтгэвэр 27 мянган төгрөгөөр, 2018 онд 27 мянган төгрөгөөр, 2019 онд 30 мянган төгрөгөөр тэтгэвэр нэмэгдэж 406 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг болсон. 27 мянган төгрөгөөр нэмэгдэх чинь л үр алга авчиж байгаа юм чинь. Чи бид нэр чинь заримдаа нөгөө тэтгэврийн зээлтэй байсан хүмүүс чинь юу хүүхдүүдээс өр хүүхдүүдээсээ бас юм харна. Алуу миний хүү ээжтэй нэгж чалтгаа явуулаар гэсэн. Тэр 27 мянган төгрөгийн өр чинь бас хамгийн наадхан нэгж хүртэл авсан шүү дээ. Тиймэрхүү юмда хүртэл зарцуулал ингээ явахар чинь шал үр алга. 16-аас 18 онд авсан тэтгэвэр чинь ерөөсөө анх эхлээд нэг сар болгон тэтгэврээ бид нэр чинь нэг төгрөгч авахгүйгээр нь банкнда тэтгэврийн зээлийг дэвтэр мэвтэр бүх юм барьцаалал нөгөө зээлээ бүтэн нэг төгрөгч авахгүйгээр тэглээл тэгэл өгдөг байсан. Аян засгийн газар харснаар 10% нь яг ямар ч байсан бас нөгөө эзэнт нь олгоод үлдсний нөгөө тэтгэврийнхээ зээлийн төгтөг юм талцсан. 2019 онд бит хоёр одоо хоорондоо гэр бүлийнхээ үнэтэй хоорондоо яриад нэг хоёр үнэ нэг хэдэн мал ингээд нэмж авъя гэд зээл тэтгэврийн зээл авсан. Тэгэл нэгэн талд одоо тэтгэврийн зээл авсан учраас алтан шаардлагатай юм чинь тэрийгэ төлөхөөс арга байхгүй. Намын хойд ингээд энэ манай том супермаркетын юмд сүүгээ гэрээгээр нөгөө авчиж өгдөг гэсэн өдр болно. Тэр сүүнийхээ мөнгөөр бид нар бас амьдралаа нөгөө тэтгэвртэй юм чинь зээлтэй юм чинь тэр яваа мөнгөөрөө бас амьдралаа өдр өдрийнхээ мөнгө хийсний хоол хүнс юм тэрэнтэй зарцуулахар ингэж хэрэгэлдэх гэсэн. Тэгэл одоо тэрэнт чинь шинэ жил болно. Үр хүүхдүүдийнхээ хүүхдүүдэд бэлэг подарок өгөн тийм ээ 90 мянган төгрөгөөр яаж яах вэ? Тэр яаж 90 мянган төгрөгөөр цагаан сар хийх үү гэдэг чинь ингээл бас настай хүмүүст бас хэцүү шүү дээ. А энэ хүрэл сүхэн засгийн газар гарч ирснээр тэтгэврийн зээлийн минь одоо тэгэлж өгснөөр бидний амьдрал одоо тэтгэврээ бүтнээр нь авч одоо ингээд амьдралаа сайхан авч явах одоо ингээд зарцуулж байгаад маш их баяртай байна. 400 гаруй мянган төгрөг өөрийн гар дээр хүрээд ирнэ гэж бүр шал өөр болоод явчихлаа гэсэн үг шүү дээ.
үүнд бол бид нэр баярлаж байна. Монгол ардын нам, хөгжлийн гэрээ, мөрийн хөтөлбөр. Сонголын материал тарааж. Нөгөө за, тэтгэврийн тухай юм байна уу? Тэтгэвэр шинжилгээ хийж, тэтгэврийн зөрүүг ойртуулахар гэсэн гинэ. Тэтгэврийн зөрүү. Тэтгэврийн доод хэмжээг инфляц, үнийн өсөлттэй уялдуулаад, тэтгэврийг үе шаттайгаар нэмэгдүүлж, насны иш хөтөлбөрийг үйлчлүүлнэ гэж хэлсэн байна. Насны иш. Тэтгэврийн шинжилгээ хийж, нийгмийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны үлдэгдлийн тодорхой хэсгийг гэр бүлд нь өглүүлэх нөхцөлийг бүрдүүлнэ. Ахмад бүрлүүдэ хүндэтгэн халамжлах энэ төлөө хүчээ нэгтгэе. Ахмад наснаа хүндлэх, амьдралд нь бодит нэмэр үзүүлэх Монгол Ардын намын ажил үгээр зогсохгүй. Хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөртөө насны хэшгийг үргэлжлүүлж, тэтгэврийн шинжилгээ хийх тухай тусгасан юм а. Монгол Улсын Засгийн газар ахмад насны тухай хуулийг 2017 оны 7-р сарын 1-ээс улсын хурлаар батлуулж, ахмадуудад насны ишгийг олгож эхэлсэн. Тэгвэл энэ хөтөлбөрийг 2020 он дахин хэрэгжүүлэхээр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгаад байна. Ахмадуудад насны ишг олгож байгаа зөв зөвтэй бодлого олгож бодож явдгийн шүү дээ. За насны хөшиг авж байгаа ахмадууд ч бол нэрээ насны хөшиг л хэрэгтэй л зүйл. Наазах нэм тариагаа авчих байх тийм ээ. Насны хөшиг яг дөрвөн зүг хэрэгтэй л байна. Тийм ээ жилд нэгийг чамлад гэж байна. Дүнчлэн ухнаагийн хөрөлцөхийн тэргүүлсэн засгийн газар инфляцийн түвшинтө уялдуулан тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлж ирсэн. Үүний үр дүнд 2018-2019 онд нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн хэмжээ 59,000 төгрөгөөр нэмэгдсэн. Наадмаар нэг цагаан сараар нэг аварч яваа. Улсын хишиг ихэж юм байна гэх хөшөө би баярлж байсан. Аа үргэлжлүүлээд хэрэгжүүлсэн л зөв бодлого гэж бодож байгаа шүү. Одоо хүн амьтанд өгвөл бас нэг хэдгруу учрсан амьдрал нэмэр л болохгүй. Монгол улсад 408,000 гаруй ахмад наснууд сар бүр тэтгэвэр авч байна. Цаашид инфляцийн үнийн өсөлтөд уялдуулан үе шаттайгаар нэмэгдүүлэх бодлогыг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгаад байна. Үгээр зогсохгүй тэтгэврийн шинжилгээ хийж, нийгмийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны үлдэгдлийн тодорхой хэсгийг гэр бүлд нь өвлүүлэх нөхцөлийг бүрдүүлж өгөхийг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө онцгойлон дурджээ. Төрөөс авч байгаа тэтгэвэр, дээрэс нь хувийн тэтгэврийн санд нийгмийн даатгалын шимтгэлийн 17% тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн санд одоо төлж болохоор нэгсэндээ 17 авдаг хувийн чинь 4 хувийг нь хувийн тэтгэврийн санд хадгалуулчихна гэсэн үг. Тэгэхээр нөгөө хуримтлуулаад байгаа мөнгө чинь өөрөө өсчих ёстой шүү дээ. Одоо хадгаламжийн хүү жишээ нь 13-15% байлаа гэхэд 800 мянган цалинтай хүн тэтгэврт гарахтаа 235-255 сая төгрөгийн хуримтлыг бий болох бололцоо байгаа хгүй хадгаламжийн хүүнээсээ шалтгаалаад. Тэгэхээр тэр мөнгө одоо тэтгэврт гарахт нь 30 жилийн дараа ирлээ гэхэд тэр мөнгө аваад тэрийгээ дахиад хувийн тэтгэврийн санд хадгалуулаад тэгээд тэрийгээ өглүүлж болдог. Тэрийгээ эрүүл мэндийн ямар нэгэн үйлчлэгэнд хамрагдах болсон бол одоо жишээ нь эрүүл мэндийн шаардлагатай үйлчлэгээ авах болсон бол түүнийгөө зарцуулж болдог. Дээрээс нь түүнийг хадгалуулсныхаа төлөө нийтдээ нэг 1,300 орчим мянган төгрөгийн жишээ тэтгэврийг авах бололцоо 800 мянган төгрөгийн цалинтай хүн дээр ажиглагдж байгаа байхгүй харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол бодиттой өөрчлөлт шинжилт юм аа. Ахмад астуудын хувьд тэтгэврт гарсан даруйд орлого нь буурч зөвхөн тэтгэврийн мөнгнөөс өөр орлогогүй болдог. Тэгвэл ахмад насны орлогыг нэмэгдүүлэх, мэдлэг туршлагаас өнөөгийн боловсон хүчинд өвлүүлж үлдэх үр дүнтэй ажлыг Монгол Ардын нам хийж хэрэгжүүлэх юм. Амьдралын чанарыг сайжруулж, дундаж давхаргыг нэмэгдүүлэх хөгжлийн гэрээ хөтөлбөртөө Монгол Ардын намын нэр дэвшигчид орон даяар ажиллаж байна. Одоо та бүхэндээ орон нутгаас ирүүлсэн мэдээ хүргэе. Энэ удаагийн сонгол Монгол улсын ууг нам Монгол Ардын нам Монгол улсын төлөө хүчээ нэгдгийн урайтай оролцож байна. Улс орныхоо хөгжил дэвшлийн төлөө өөрийн мэдлэг чадвар сэтгэл зүрхээ зориулан ажиллах ариун туршлагатай шилдэг 76 нэр дэвшигчээ ард түмэндээ илгээгээд байна. Гар сэтгэл нийлэмд нэгэн баг болж ховд нутгийн төлөө Монгол улсынхаа хөгжил дэвшлийн төлөө бас зүтгэнэ. Шинэ ховд хөгжлийн хөтөлбөрөө бас ховд амынхаа иргэдийн хурал ховд амынхаа засаг даргын хамгийн газарт хүлээлгэ өгч байна. Эмэгтэйчүүдийнхээ төлөөлөл болж дуу хоолойнд болж эмэгтэйчүүдийнхээ нийтлэг эрх ашгийг хамгаалахын тулд бас хариуцлага хүлээж нэр дэвшиж байгаа да баяртай байна. Амьдралын чанарыг сайжруулах, ард түмнийг ажилд оруулах тоолох, үйлдвэршлийг дэмжих, Монгол улсыг хөгжүүлэх томоохон төслүүдийг багтаасан ийм өрийн хөтөлбөр болсон. Сонгож маань шударга сайхан болох байхаа гэж бодож байна. Тэлтэй байна. Монгол Ардын нам ард түмнийхээ эрүүл мэндийг сахин хамгаалах улс орныхоо нийгэм эдийн засаг хөгжлийг шин шатанд гарган хэмээн иргэд сонгогчид итгэл дүүрэн байна.
залуучуудаа уриалхад Монгол Ардын намыг багаарны дэмжээрэй гэж уриалжлаа. Иргэн олон сонгогчдоо энэ гурван дэмжиж багаарны гаргахыг олон төмнөөс уриалж байна. Зүтгүүлээ Кучаны гэдгийг цөм санзааныхын төлөө зүтгэцгээе гэж уралмаар байна хөвчүүд. Эв хүчээ нэгтгэн хамтран хэрэгжүүлэх хөгжлийн төслийн үр дүнд Ховд аймагт олон зуун ажлын байр нэмэгдэж улс орны нийгэм эдийн засгийн бүхэл салбарт ахиц дэвшил гарах юм. Улсын хурлын сонгуулийн 1-р тойрог буюу Арангай аймагт Монгол Ардын намаас нүдэвшигч Жамингийн Мөнхбат, Яндан Пэрлэн Баатар Бэлэг ган зэргийн тэмүүлнэр сонгуулийн сурчлагаа хүчтний үлгийн нутаг Арангай аймгийн Батсингэл сумаас эхэллээ. Дандан зөв сайхан модалтай залуучууд гарч ирж энэ төрийг сайхан болгож ингээ Монголын ард түмэн зэцгэлэн хөгж мандан бадар болдгоо. Та гурвтан амжилт хүсье, сайн сайхан хүсье. Баярлалаа хана. Өнгөрсөн 4 жил боловсролын салбарт 92 сургууль 165 цэцэрлэг 30 гаруй дотор байр барьсан нь өмнөх 2 удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаанд барьсан сургууль цэцэрлэгээс 2 дахин их бүтээн байгуулалт юм а. Хүүхдүүд цэцэрлэгээс бас жаахан өсөж ирээд байна гэх. Тэгэхээр энэ хоолны мөнгийг энэ удаа Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн хүрээнд 50% нэмэгдүүлсэн. Энэ жил ирэх жилүүдэд жахаад нэмэгдүүлнэ. Архангай аймагт энэ хөдөө аж ахуйн аж үйлдвэрийн парк барих зураг төсөв бэлэн болсон. Барихын асуудлыг тааш нь бид гурав бол одоо үргэлжлүүлэн ингэж хөөцөлдөж энийг одоо ажил хэрэг болгохын төлөө бас явна гэдгийг хэлье. Монгол улс хүнс экспортлогч орн болох энэ хөл сүрийг бол бид хэн одоо бий болгоно гэж үзэж байгаа. Архангай аймагт маань бол энэ бодлогын тэргүүн магнат нь байж Монгол улсын мал аж ахуйн тэргүүлэх аймаг болно гэдэгт бол бид хэн бас итгэлтэй байгаа юм а. Уулзалт үеэр Арангай аймгийн Батсингэл сумын иргэд аймаг 3 гишүүнээ багаар нь дэмжигээ илэрхийлж дахиад даалгавраа хэлсэн юм а. Монгол Ардын нам хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөр. Ахмадуудаа эрүүл мэндийн төвчлэгтээр хамруулж явах хэрэгтэй. Бид нар маань одоо орт тавдар тус хамгийн эрсдэлтэй бүлгийн усууд шүү дээ. Энэ мөтег олон их сайн түгээх хэрэгтэй. Бид эрүүл мэндийн салбараа хөгжүүлнэ гэж асар их мөнгө хөрөнгө зарцуулаад, тоног төхөөрөмж аваад, шинэ үнцэг байгуулаад байдаг. Иргэнээ эрүүл болгож хүмүүжүүлэхгүй бол энэ өвчин чинь ажиллахгүй шүү дээ. Тэрийг гэр бүлээсээ эхлэх хэрэгтэй. Заримдаа хүмүүс тэгдэг шүү дээ. За, ашиг үзүүлэл нэг юм гараад ирэн тэгэл ядаргаа болно. Биш ээ. Тэр учраас бид нар яриад байгаа айж биш, ойлгоч. Үзүүлж харуулдаг байх хэрэгч бол орон нутгад нь дүүрэг болгоно. Эрүүл мэндийн газрууд дээр эрт илрүүлэх дасаг нэгжүүд байгуулаад хамгийн бага зардалтай эдийн засгийн хөгжилтэй байдлаар нэмэх бүрэн боломжтой. Баяраа чи өнөөдөр 40 нас хүрсэн шүү дээ. Хотоодод өрнөлт болсон байна. Тань төрсөн өдрийн өдөр гээд. Ийм мессеж, ийм шуудан, ийм дуудлаг баяраад очдог байх хэрэгтэй. Өдөрт нэг 2 хагалгаа хий. Дөнгөж 2 хүн авраад 2 айлыг элег бүтэн болгоод сайхан байдаг. Гэтэл тэр өдөр 16 хүн шинээр хорт хавдар гэдэг онц сонсож байна. Энэ өдөр 12 хүн энэ өвчний улмаас хорогийн мөхсөн үзүүлж байна. Хэвлийн үндийн хамгийн хүн таглаа. Хэлчихсэн. Одоо хэд онцсон бэ? Галан сонсож байна. Сайн байна. Алтан алтан галтаа энэ чинь. За, одоо бодохгүй юм хэлхээс гарна шүү дээ. Гэрт илрүүлж, эмчилж, айл бүрийг илүү бүтэн байлгамаар. Энэ бол тийм хэцүү асуудал биш. Үүнийг би чадах ёстой. Цаг гэрэлтэй ирээд бидний хүлээж. Үндэсний оншилгооны чадвархийг дээшлүүлж, иргэн бүр эрүүл мэндийн бүрэн оншилгоонд жил бүр заавал хамрагдах тогтолцоог бий болгоно. Хавдар зүрх судасны өвчлөлийг эрт илрүүлэх оншилгоо эмчилгээний шин дэвшилтэт арга зүйг нэвтрүүлэн, эх орондоо бүрэн эмчилүүлэх нөхцөлийг бүрдүүлнэ. Эрүүл Монгол иргэний төлөө хүчээ нэгтгэе. Монгол Ардын намаас хүргэж байгаа хүчээ нэгтгэхийн хөтөлбөр танд хүрэлээ. Шудраг ёсыг тогтоож, их бүтээн байгуулалтын шавыг тавьсан өнгөрсөн 4 жилийн амжилтыг баталгаж, эхэлснээ дуусгах ирэх жилүүдийн төлөө Монгол Ардын намыг сонгоно гэдэгт үзэгч та бүхэнд итгэж байна.